За сайн байцгаана уу? Юун төрөнд Идэл аян компанийг сонгоод амжилттай виз авсан оюутнуудаа бүгдэнд нь баяр хүргэе. За хэлээр гарах зөвлөгөөг дурдъя. Хэдүүлээ видeo зайлшгүй авч явах хэрэгтэй хэдэн зүйлсийн талаар буюу очоод шаардлагатай хэдэн зүйлсийн талаар дурдж өгье. За хэлээр гарах шаардлагатай зүйлс нь нэгдүгээрт нь визний цаас, хоёрдугаарт нь хэм бол гадаад паспорт байдаг. За гадаад паспортаа мэдээж хэдүүлээ виз мэдүүлсэн газараас виз гарсны дараагаар авна. За тэгтэн хамтд нь ерөөхдөө визний цаасыг нь хамт хэвлэсэн байдаг. Ихэнх тохиолдолд хэрвээ хэвлээг байх юм бол хэдүүлээ Visa.go порталаас өөрийнхөө визийг хэвлэж авах болно. За эдгээр хоёр зүйлс нь бол зайлшгүй бий байх ёстой хоёр зүйл байгаа. За визний цаасан дээр бол хугацаанд бичигдсэн байдаг буюу 6 сараар визийн хугацаа гарсан байдаг. За 6 сараар гараад хэдүүлээ хичээлдээ очисныхаа дараагаар хичээл гисэн дараагаар визийг бол ингээд семестрээр сунгаад явдаг гэж ойлгож байна. За харин хүүхдүүд 3 сараар ингээд гарсан байна гэдэг. 3 сараар бичигдсэн нь бол хэлээр нэвтрэх хугацаа буюу за виз гарснаас хойш 3 сарын дотор хэлээр нэвтрэх ёстой гэсэн хугацаа байдаг. Тэгэхээр бүх визнүүд маань ерөөхдөө 6 сараар гардаг гэж ойлгож байна. За хоёрдугаарт нь юу вэ? Ачаа дэшний хэсэг байгаа. Ачаа дэш бол авиа компаниас шалтгаалаад тэшний хэмжээнүүд янз бүр байдаг. Тэгэхээр тухайн авиа компанийнхаа зөвшөөрөгдсөн хэмжээнд нь ачаа дэш авч явах зохиолтой гэсэн үг. Ачаа дэшинд бол авч явахыг хориглосон зүйлүүд гэж байгаа. Хориглосон зүйлүүд нь бол дийлэнхтэй за асаагуур, зожгаалах ч юм уу те эсвэл ямар нэгэн малын гаралтай хүнс. За тэгээд дээрэс нь хурц өнтгцөө зүйл ч юм уу те эдгээр зүйлийг бол том дэшинд авч явах хэрэгтэй буюу за хориглосон мараануудыг авч явахгүй хэрэгтэй гэсэн үг. За 100 мл-ээс дээш шингэн бол заавал том дэшинтэй хийх. За нэмэх нь бол power bank бид нэр заавалшгүй авч явдаг. Power bank-ыг бол одоо зэвтэй уданд хийгээд гартаа барьж ордог болсон. Энэ бол зайлшгүй зүйл байгаа. Энийг маш сайн анхаарах хэрэгтэй гэсэн үг. За гуравт нь хэм бол бидэл одоо Солонгос руу мэдээ удаан хугацаагаар сурахаар явж байгаа учраас одоо өөрсдөө хувийн хэрэгцээнд авч явах хэрэгтэй зүйлүүд нь C зураг ерөөхдөө ахиухан хэмжээгээр аваа явал зүгээр байдаг. Ихэвчлэн бол 3.5 гэрцэн 4.5 мөн эсвэл 3 гэрцэн 4 за мөн дээрээс нэмэх цагаан хэрэгсэл тий. За тэгээд хэрвээ ямар нэгэн юм там ингээд байн тогтмол хугацаа ороодаг бол эмчийн бичгтэйгээр авч явах. Тэ эсвэл ойр зүрийн ханиад нэмч гэдэг юм уу эдгээр зүйлсийг бол хувийн хэрэгцээнд авч явал илүү зохилтой байдаг. За дөрөвдүгürt нь хэм бол цэнхэр үнэлэх захиалах тухай байгаа. Цэнхэр үнэлгээг бол хичээл эхэлснээс хойш сарын дараа хэдүүлээ захиалах шаардлагатай байдаг гэсэн үг. Анх авч явсан визнийхэн цаас нь бол нэг удаагийн single виз буюу Монголоос Солонгос руугаа очих үедээ ашигладаг болвол цаашдаа хэдүүлээ хичээлийнхаа амралтаар Монголдо ирэх үедээ олон дахин нэвтрэхтэй цэнхэр үнэлгээ ашигладаг гэсэн үг. За цэнхэр үнэлгийнх нь хойдолд нь бол визнийх нь хүчинтэй хугацаа байдаг учраас виз хийзээ дуусгах вэ гэдгийг хойдлоос нь харах бүрэн боломжтой байдаг. За 5 дугаарт нь хэм бол 18 нас хүрээгүй оюутнууд маань нэлээд их бас хэлээр гарах тохиолдол байдаг. Энэ тохиолдолд хэм бол эцэг хэм одоо итгэмжлэл хийх ч юм уу те эсвэл өөр нас бий төрсөн дээр итгэмжлэл хийгээд гарах хэрэгтэй байдаг гэсэн. За энэ нь яагаад итгэмжлэл хийх шаардлагатай болдог вэ гэхээр ерөөдөө Монгол Улсын хуулинд нь 18 нас хүрээгүй оюутан хэлээр ганцаараа нэвтрэх боломжгүй байдаг учраас зөвхөн Монгол Улсын хэлээр гарахад итгэмжлэлтэй хамт одоо насанд хүрсэн хүн дээр итгэмжлэл хийгээд хамт гарах шаардлагатай байдаг гэсэн. За 6 дугаарт нь юм бол дотор байрны дүрм журам буюу дотор байрны дийлэх оюутнууд маань орж байгаа. Хэрвээ та дотор байранд орсон бол цагийн хязгаарыг зөрчихгүй байх. За ямар нэгэн чимээ шууган гэдэг ч юм уу өмнөөс аман гарахгүй байх хэрэгтэй буюу хэрвээ дүрм журам зөрчих юм бол онооноос нь хасагдах эсвэл бүр ямар нэгэн ноцтой ерөө зөрчил гарах юм бол байрнаас шууд гаргах хүртэл арга хэмжээ авдаг учраас дүрм журмыг нь одоо баримтлах шаардлагатай байдаг гэсэн. Дийлэх байрнууд маань мөн очихдоо анх удаа очихдоо зүрийн бичиг бол улаан бархны одоо вакцины бичгийг авч очих шаардлагатай байдаг. Тэгэхээр тэрийг бол зарим сургуулиар авч очин, зарим дээр байдаг учраас зөвлөгтэйгээр ярилцаад авч явах шаардлагатай гэсэн. За 7 дугаарт нэг юм бол за e-arrival портал сайтаас та өөрийн мэдээлэлээрээ бөглөөд шар хуудас буюу одоо хэлээр гарахад зөвлөдөг хэлээр нэвтрэн гарах хуудас гэж байгаа. За энийг бол өмнө одоо онгоцон дотор цаасаар өгөөд онгоцон дээр бөглөөд ордог байсан бол одоо онлайнаар бөглөдөг болсон. За 8 дугаарт нэг юм бол мөн адил Q-код байгаа эрүүл мэндийн хуудас. Та онлайнаар бөглөж байгаа учраас Q-кодын одоо бөглөдөг портал сайтаас нь бөглөөд өөрийн мэдээлэл илгээхэд Q-код үсээ тухайн Q-кодоо утсан дээр скриншот хийгээд аваад явах болно гэсэн үг. За 72 цаг дотор хүчинтэй байдаг учраас явахаас өмнө 72 цаг дотор хэдүүлээ бөглөх нэ. За 9 дугаарт нэг юм бол зөвхөн Идэл аян компаниг сонгосон оюутнуудаа зориулаад манайхаас олгодог онцгой урамшуул гэж байгаа. Эхнийх нь бол KT дугаар байгаа. За KT дугаар маань болохоор Солонгосын яг үндсэн сүлжээ буюу одоо манай монголоор Monkbecom мэдээлэлтэй Skytel-тай яг адилхан үндсэн сүлжээ учраас таны нэр дээр үүсэж байгаа Солонгос дугаар гэж ойлгож байна гэсэн. Энэ бол заавал зэнхрүүлэх гарсны дараагаар одоо өөрийн нэр дээр үүсдэг бол зөвхөн манай Идэл аяны оюутнуудад зориулаад Монголоос нь явхаас өмнө хэдүүлээ өөртөөх нь нэр дээр ингэж үүсгэж авч байгаа дугаар юм аа.
За дараагийн урамшуул бол Шинаан банк байгаа. За манайх Шинаан банктай албаасны гэрээ байгуулсан бөгөөд за ерөнхийдөө банкн дээр бол хэдүүлээ данс нийлэхэд цэнхэр үнэлэх, нэгдүгээр нь цэнхэр үнэлэх гарсан байх хэвээр. Хоёрт нь хэм бол Монгол насаар 19 нас хүрсэн байх гэсэн ийм шаардлагууд бол тавигддаг. Гэтэл бол хэдүүлээ энэ компани оюутнуудад зөвхөн зориулаад одоо энэ хоёр зүйл нь гараагүй байсан ч гэсэндээ Монголоос шууд Солонгосын үндсэн дансыг нийлээд явах боломжтой болсон гэсэн үг ээ. За тэгэхээр эдгээр энэ банкн дээр одоо хэдүүлээ данс нийлснийх нь давуу тал нь юу юм гэхээр яг Монгол дахь одоо хаан банктэй төрийн банктай адилхан үйлчлэг авах боломжтой буюу ямар нэгэн нэмэлт шийдвэрлэлгүйгээр банкны үйлчлэгийг авах боломжтой болсон байгаа. Тэгэхээр хэдүүлээ зөвлөгтэйгээ уулзаад GT дугаараа нийлгээд тухайн GT дугаар дээр Шинаан банкаа холбуулад за Солонгосын утасны дугаар болон Солонгос банкныхаа дансыг нийлэх бүрэн боломжтой болсон байгаа. За 10 дугаарт нь хэдүүлээ амьдарч явах хугацаанд гар утас болон төрөвч явуулах юм бол нэг бол гар хүрэхгүй байх эсвэл холбогдох одоо цагдаагийн байгууллагт ч юм уу тийм мэдэгдэх шаардлагатай гэсэн үг. Яагаад тэгэхээр энэ маань бол хүний төрөнгийн зөвшөөрлгүй халтж байгаа буюу хулгаангийн төр шууд тооцогддог учраас за виз цэцлэх ч юм уу бүр цаашлаад бол эрүүгийн гэмт хэрэг хүлээх магадaltaй болдог учраас ерөөхдөө энэ дээр манай оюутнууд маш хямдгаа байх шаардлагатай гэсэн үг ээ. За 11-р нэг юм бол манай оюутнууд эрүүл мэндийн даатгал бүгд хэлгсэн байдаг. За Монголоос очиод одоо ямар нэгэн байдлаар одоо өвдөх ч юм уу ханиад өрөх бүх л нөхцөлд бол эрүүл мэндийн даатгалаараа тухайн хариа дүүрийн эмнэлэгт үзүүлэх боломжтой байдаг. За тэгээ эмнэлэгтээ үзүүлээд өвцөн бичгээ одоо сургуультаа үзүүлээд эрцийнхаа мэдээллийг тооцоолох боломжтой байдаг гэсэн. За ерөнхийдөө бид нар бас магадгүй нэг толгой өвдөх ч юм уу ханиад хүрэх тохиолдол бол ингээд гэртээ амарч байгаад очлоо гэх юм бол тэр нь тасалтаар тооцогддог учраас заавал одоо хариа дүүрийн эмнэлэгтээ үзүүлээд эмчийн бичгт очих юм бол тэр нь эрцэнд нь тооцогддог учраас тэрэн дээр бол манай оюутнууд жоохон анхааралтай байвал зүгээр гэсэн. За яагаад эрцэн мэдээлэл дээр ерөнхийдөө анхаарал байгаа вэ гэхээр за университетээс өвөл ханиа Эрика ханиас өвөл гэдэг ч юм уу тий одоо эрцэн мэдээлэлээр маш хатуу ханддаг сургуулиудын хувьд хэрвээ эрцэн 40 цагаас дээш болох юм бол одоо тухайн оюутны сургуулиас нь хасалт их за бүр цаашлаад иммиграшн дээр виз сонгохгүй ч юм уу те эдгээр асуудлууд үүсдэг учраас эрцэн мэдээллээрээ жоохон хянамгаа хандаарай гэж хүсье. За мөн эцэг ихт нь манай Эдулайн компаниас хэлний бэлгэлд явсан оюутнуудынхаа дүн эрцэн мэдээллийг бүх эцэг эхчүүдэд дамжуулж хэлдэг байгаа. За энэ дээр бол манай оюутнууд нэлээд хүлцэнгүй хандах байх гэж найдаж байна. Хэрвээ та сайн сурсан бол сайн сурж байгаа. Улирсан бол улирсан гэдэг мэдээллийг эцэг ихт нь дамжуулж хэлдэг байгаа шүү. За 12 дугаарт нэг юм бол тосгох үйлчилгээ байгаа. За сургуулиуд ерөнхийдөө тосгох үйлчилгээ байдаггүй буюу манай Эдулайн компаниар зуршлуулад явж байгаа оюутнуудыгаа Эдулайн компани маань өөрөө тосдог байгаа. За энэ үйлчилгээ маань бол оюутнуудаас ямар нэгэн нэмэлт төлбөр авдаггүйгээр даваа талтай. Хэрвээ тосгох үйлчилгээг авах юм бол оюутнууд маань зөвлөгтэй нэрээ хэлээд захиалах боломжтой байдаг. За хэрэг магадгүй ахтай хамаатан садан ч юм уу найз нөхд нь Солонгост байдаг. Тэдгээр хүмүүс нь тосгож байгаа бол та энэ үйлчлэгийг заавал авах шаардлагагүй. Таньж мэдэх хөнгөө тий одоо дотор байрандаа хүрэхэд одоо саад бэрхшээлтэй байгаа тохиолдолд энэ үйлчлэгийг таах бүрэн боломжтой байдгаа гэсэн. За зарим оюутнууд маань болохоор яг ингээд нөгөө онгоцны буудлын дээр очиод тосгох үйлчлэгэнд ингээд нэрээ өгсөн байгаа хэрнээ одоо ах トゥ он ч юм уу тий хурж ирээд ингээд аваа явах юм бол манахаас 80-аас 100,000 вон ингээд төлбөрт бас ордог учраас та бүхэн маань энэ дээр жоохон хариуцлагатай байгаарай гэж хүсье. За 13 дугаарт нэг юм бол манай оюутнууд Солонгост очсныхаа дараагаар за визний цангаа авах юм эсвэл иммиграшны мэдээлэл авах тэгээ хин нэг нөрөө урьдлага хэлгэх гэсэн эдгээр визтэй холбоотой шаардлагатай мэдээллийг авахыг хүсэх юм бол 1345 дугаарт залгаад 7-роо холбогдох юм бол Монгол ажилтнтай холбогдох боломжтой гэсэн. Тэгэхээр бүхэл визний талаарх болон иммиграшнтэй холбоотой бүх мэдээллийг авах боломжтой байдаг гэсэн. За манай Эдулайн компани маань Солонгостоос салбартай ямар үйлчилгээ авах боломжтой талаар Кимсумын захирлын яриаг хэдүүлээ сонсцгоё. 안녕하세요. 에듀라인 서울의 김수미 이사입니다. 비자를 성공적으로 받은 모든 친구들 축하합니다. 저희 에듀라인 서울은 유명한 몽골타운에 위치해 있습니다. 에듀라인 서울 사무소에서는 많은 대학교들과 협력 관계를 유지하고 있으며 어학연수가 끝난 친구들을 위해 다양한 대학 정보와 대학원 정보를 제공하고 무료로 진학 상담을 하고 있습니다. 이 QR코드를 스캔하면 전문적인 컨설팅 담당자와 연결이 바로 됩니다. 학교와 직장 때문에 바쁜 친구들을 위하여 온라인으로 상담과 계약이 가능하니 많은 지원 바랍니다. 곧 한국에서 만나요. 바이스텐! За эцэст нь хэлэхэд Эдулайн компанийг сонгоод амжилттай виза авсан оюутнууд маань талархсан сэтгэлээ илэрхийлэх өгсөн юм бол манай Facebook-ийн пэйж хэсэгт ревю хэсэгт нь та сэтгэлээ үлээх боломжтой байгаа шүү. Энэ маань бол бидний цаашдын ажил маш их урам зориг өгдөг байгаа. Ингээд виза амжилттай авсан оюутнуудаа сурлагын өндөр амжилттай өгсөе. Зөв сонголт ирээдүйн баталгаа.